нэгжилэгтгэд бэлэн боллоо. Үгэн сангийн өмнөх хичээлээрээ бид төрсө өдр гэсэн сэдвийн хүрээ шинэ үсгийг хамтдаа сурсан. Үдсэн хичээлээ хураангуйлан давтъя. Ни май да данго, жин пяоля. Чиний авсан билүү үнэхээр гоё юм. Ва чиний шинэ жүхэй. Чамайг төрсө өдрийнхөө баярт урьж байна. Чууни шинэ квайла. Төрсө өдрийн мен төргий гихмэд үсгийг үдсэн билээ. Ингээ үгэн сангийн анх шатны 10 дахь хичээл эхэлж байна. Өнөөдрийнхөө хичээлээр дэлгүүр хотолтой гэсэн сэдвийн хүрээнд шинэ үсгийг хамтдаа сурах болно. Та бүхэн хичээлдээ итгэвтэй оролцоорой. Бидний үсэг эхний үг бол зай. Зай. Монгол хэлнээ байх, орших гэсэн утгатай ба ДТ гэсэн нөхцөлийг илтгэдэг. Жишээг хамтаарай. Ни зай жир май шэмма. Ни зай жир май шэмма. Чи энд юу авч байна вэ? Дараагийн үг бол гуанпан. Гуанпан. Компакт дисэг буюу CD гэсэн утгатай. Майла и жан гуанпан. Майла и жан гуанпан. Нэг ширхэг CD хөдөлгөж авлаа. Энэ жишээнд орсон жан. Жан гэдэг нь нэмгэн хавтгай зүйлсийн тааллага үг байдаг. Инье. Инье. Хөгжим гэсэн утгатай нэр үг. 我们听音乐好吗? 我们听音乐好吗? 북대래 흑점 선수의 발호. 다라지오글 샹창 샹창 딜구르 худалдааны газар гэсэн утгатай нэр үг байна. 去 샹창 마이 돈시. 去 샹창 마이 돈시. 딜구르 явж юм худалдаж авах. 다라지 우츠시의 노골 찬창 찬창 몽골 헬네 헤젯 우르글 뱀뱀 그스 오타흐테 니 찬창 라이 쩨르마 니 찬창 라이 쩨르마 친드 뱀그 이르드구 끈끈 태 태 문다흐 그스 오타흐테 지식 함타리 昨天我跟弟弟一起买东西去了。昨天我跟弟弟一起买东西去了。 өчигдөр дүүтэйгээ хамт юм авахар явсаа. Дараагийн үг бол шу. Шу. Нам. 我要买两本书. 我要买两本书. Би хоёр ном авмаар байна. Энд жишээнд орсон бэн. Бэн гэдэг нь ном сонин сэтгүүл дэвтрийн тооллого үг болдог. Одоо бүгдээрээ гурван жимсний нэрийг хэлж сурцгаая. Шанжао. Шанжао. Гадал жимс. Пингуо. Пингуо. Алим жимс. Путао. Путао. Усан үзэм. Дэлгүүрт худалдан авалт хийхдээ бид нэг хэл алим авъя, гурван ширхэг үзэг авъя гэж тоо хэмжээ зааж хэлдэг. Тэгвэл одоо бүгдээрээ худалдан авалт хийхэд хэрэглэгдэг тааллага үгээ сурцгаая. Эхний үг бол жин. Жин. Жин гэсэн утгатай бөгөөд 500 грамыг заадаг. Лян жин путао. Лян жин путао. Хоёр жин ус үзэм. 500 грамыг жин гэдэг бол гунжин. Гунжин гэж хэлэхээр килограмм буюу 1 хилийг заадаг байх нэ. Май сан гунжин пингуо. Май сан гунжин пингуо. 3 килограмм алим авах. Дараагийн тооллого үг бол квай. Квай.
мөнгөний нэгжний тоолог үг байна. Юан. Мао. Нэг юаныг 10 хуваасандаа тэнцэх нэгж байна. Дараагийн тоолог үг бол зү. Нарийнхан урт зүйлийг тоолдог. Сангжи би. 3 үзэг. Энэ жишээнд орсон би гэдэг нь үзэг гэсэн утгатай. Дараагийн тоолог үг бол бэй. Аяг гэсэн утгатай тоолог үг байна. У бэй ча. 5 аяг цай. Үргэлжлэл үзэг шинэ үг бол зам. Яаж хэрхэн гэсэн утгатай асуулт хөлөөний үг байна. Жишээ хамтаа харъя. Зэг хайо зэмэшуо. Үнийг хятаар яаж хэлэх вэ? Чэн. Мөнгө гэсэн утгатай нэр үг. И жин пингуо дуошао чэн. Нэг жин алим хэдвэ? Дараач үг бол гуй. Үнтэй гэсэн утгатай тэмдэг нэр байна. Ни шиан жао жин гуй. Таны гадал жимс үнэхээр үнтэй юм. Үнтэй гэдгийг гуй гэдэг бол эсэргээрээ хямд гэхийг пэни гэдэг ахна. Дараагийн үг бол сун. Илгээх үг гэсэн утгатай. Ва сун ни иго пингуо. Би чамд нэг алим өгье. Гэй. Өвөг гэсэн утгатай үйл үг ба дэ гэсэн нөхслийг илтгэдэг. Ни гэй ва 20 куай чэн. Жао ни 6 куай чэн. Ни гэй ва 20 куай чэн. Жао ни 6 куай чэн. Чи надад 20 юан өгсөн, чамд 6-ыг нь хариулъя. Энэ жишээнд орсон жао чэн гэдэг нь мөнгө хариулж өгөх гэсэн утгатай. Ингээ өнөөдрийнхөө шинэ үгсийг үзэж дууслаа. Одоо бүгдээрээ үтсэн шинэ үгсээ ашиглаад дэлгүр худалдааны газар хэрэглэгдэх өгүүлбэрүүдийг сурцгаая. И жин пу дао дуошао чэн. Нэг жин ус үзэм хэдвэ? Лянкуай чи мао у и жин. Нэг жин нь 2 ён 75 мөнгө. Дараагийн өгүүлбэр бол Ва чан чан гэн та лай жэр. Би түнтэй байнгын дэрдэг. Ва сун ни иго пингуо. Би чамд нэг алим өгье. Чэг хайо зэмэшуо. Үнийг хятаар яаж хэлэх вэ? Ни гэй ва 20 куай чэн. Жао ни 6 куай чэн. Ни гэй ва 20 куай чэн. Жао ни 6 куай чэн. Чи надад 20 юан өгсөн, чамд 6-ыг нь хариулъя. Одоо бүгдээрээ баттал дасгал ажилцгаая. Дараах тоолог үгсийг тохирох үгтэй нь холбоорой. И бэн 2 жин 3 куай 4 жин 5 бэй. Харин 2 дугаар багнд ча шу
苹果，圆，笔。还有大大菜，一本书，那个呢？两斤苹果，好有劲啊！姐，三块元，古龙元，四支笔，独龙石胡子，五杯茶，다음아역차게질흔해오늘드리기제대로빛디드고호텔다크슨세딘후렌신옥스의함따서티드가르받았던다소다질라다라친기제대로가다티소라크슨세딘함따우즈활은인게드우긴상기안하샷니아르타르칠인트후렛은들드쥬엔우즈치대우르기슈둘은힐즈기제대후라아쥬즈노히드필니아스인잔소르가르